Unitel Корпорац сар шинийн баяр зөрүлэн урамшуулалтай бэлгийн багц картуудыг худалдаанд гаргалаа. Та 10 ширхэгтэй 500 болон 1000 багц картуудаа сонгох боломжтой бөгөөд багц бүрт урамшууллын нэгж дагалтнаа. Мөн та бэлгийн картын ард байрлах нэмэлт хэсгийг хусаж арилган морь, тэмээ, хонь, ямаа гэсэн дөрвөн бэрхээ цуглуулж дахин урамшууллын нэгж аваарай. Та бүхэн сар шиндээ сайхан шинэлээрэй. Unitel.